сайн байна уу? Авокадотой талх подкастыг сонсож байгаа танд баярлалаа. Намайг Ариуна гэдэг. Харин намайг Даваах уу? Авокадотой талх подкастын 2020 оны хамгийн сүүлийн дугаар танд хүрч байна. Он гарнгуут бит хоёр гайхамшигтай эмэгтэйчүүд цуурлаа үргэлжлүүлээд та бүхнийг өөр бас сайхан мундаг бүсгүүчүүдтэй уулзулнаа. Харин өнөөдрийн дугаараар 2021 он New Normal гэдэг сэдвээр Даваах хоёр арай чөлөөтэй байдлаар ярилцаад бидний амьдрал юугаараа өөрчлөгдөж байна вэ гэдгийг ярилцахаар шийдлээ. Тэгээд мэдээж бид хоёр өөрсдийнхөө зоргоороо таамаглах биш, бас бодит мэдээлэл, чиг хандлага дээр үндэслэж ярих болно. Тэгээд бодоод байхад ер нь эргээд амьдрал үрдийн байсан шигэ ковид гарахын өмнөх байдал руугаа эргээд орохгүй байх гэдэг зүйл анзаарэгдаад байгаа. Тэгэхээр дасан цогцох, за тэгээд үрдийн байдал гэдэг маань цаашид юу болохыг бас бид нар урдчилж мэдж аваад бэлтгэлтэй байвал зүгээр юм болоо гэж бодлоо. Харин тий одоо нөгөөнийг нормал гэдэг маань өөрөө шинээр тодорхойлогдох гэдэг нь тий. Одоо шинэ бид нэр өдөр тутам мөглөө гараал сайхан кофе шопт ороо кофегаа уугаад найз нөхөдтэйгээ хүссэн үедээ уулзаад найзуудынхаараа хүссэн үедээ орж гараад тий жимд яваад гээд энэ бүх зүйл чинь бол яг энэ ковидтой холбогдоод бол бүгд одоо жирийн гэдэг тэр тодорхойлтой бид нэр ахаа шинээр томьёолох хэрэгтэй болоод ах шиг байна. Тий. Тэгээд вакцин болол гарын ТБ вакцины талаар эхлээд бас жоохон мэдээлэл өгье гэж бодож байгаа. Тэгээд хэдийгээр вакцин гараад одоо бидний амьдарч байгаа хөл хорионы дэглэм ингээд өөрчлөгдлөө ч гэсэн хүмүүсийн амьдрал цааш та бүр урт хугацаанда ингээд өөрчлөлтүүд гарах нэ гэж бас хүмүүс яриад байгаа. Тэгэхээр тэр маань ямар ямар үргэлжлэх хандлагууд байна вэ гэдэг бид хоёр санарсан байгаа л да. Тэ? Аха. 20-цэр одоо болов төр аргалж байгаа байдал тэгэд хизээ одоо энэ 20-цэр нь гайгүй болох вэ гэх юм бол вакцины гарсны дараа л баг тий. Ахаа. Тэгэхээр энэ вакцины судалгаа туршилт ерөнхийдөө ямар шатанд байгаа юм бэ гэдэг би нэг жоохон харлаа л да. За. Тийм тэгэхээр ер нь ямарваа нэг өвчний дархлаа гэж юу ядгэлээ давх уу? Вакцинаар чинь бид нэр дархлаа тогтооно гэдэг ааш тий. Ахаа. За миний зүгээр ойлгож байгаа болохоор чинь одоо нэг нянгийн үүртэнд тарьчин. Тэгээд би өөрөө тэрнтэйгээ одоо өөрт нь ороод ирсэн байгаа болохоор ахиад гаднаас нөгөө довтолж өөрлөө н орох боломж байхгүй болно л гэж юу ойлгоод байгаа шүү дээ. Тийм болохоор бас заримдаа вакцины эсрэг үүсэх чийг гэж дүндөө байдаг тий. Ингээд байгаа юм байна лээ. Ер нь бол дархлаа гэдэг маань яг хүний биеийн өөрийнх нь одоо ямарваа нэгэн гадны вирус бактерийг эсэргүүцдэг тэр тогтолцоо дархлааны одоо нөгөө нэг хариу үйлдэлийг л идэвхжүүлгээд байгаа юм л да. Урд өмнө ерөөсөө бидний орж байгаагүй тийм төрлийн ням бактери ингээд вирус ч юм уу ороод ирэхлээр хүний бие бол тэрийг яаж эсэргүүцэхээ мэдэхгүйгээс олоод өвчин тусаж байгаа тий. Тэгэхээр тэр хариу үйлдэлийг нь яаж бий болгох вэ гэхээр за бүр яг вирусийг нь амьд вирус одоо тарих гэдгээсээ илүү ямар арга барилаар судалж байгаа вэ гэхээр тэр вирус нь дотор байгаа бүр задлаад тий нарийн түвшинд задлаад тэр вирусийн зүгээр хүний тэр дархлааны хариу үйлдлийг өдөөдөг тэр хэсгийг нь одоо салгаж аваад эрдэмтэд тий. Тэгэхээр яг тэр одоо өвчний вирус бол биш. Тэр ковидын вирустай хүний бие тэмцэхэд хариу үйлдэлийн бий болгодог тэр хэсгийг нь салгаж аваад вакцин болгоод байгаа юм билээ л дээ. Аа за. Ялангуяа одоо нөгөө нэг хамгийн үрд дүнтэй явж байгаа судалгааных нь үрд дүн хамгийн түрүүнд л мэдээлэгдэж байгаа 3 вакцин байгаа шүү дээ тий. Тэрний 2 нь яг тэр вирусынх нь дотор байдаг RNA гэдэг мэдээллийг вакцин болгож байгаа юм байна лээ. Аа за. Тэгэд ер нь одоо вакцин хизээ ирэх юм болоо. Тийм цураг чимээвэ нү. Яг тодорхой тедэн сарын тэдний өдөр тийм вакцин гарч ирээд Монголд тэр вакцин нь орж ирээд хүмүүст ингээд хийх боломжтой болно гэдэг шиг тийм нарийн прогноз ерөөсөө өгөхгүй байгаа дээ. Аха. Гэхдээ ер нь бол үндсэндээ хамгийн амжилттай явж байгаа 3 вакцин маань болохоор бид нар ч гэсэн мэдэнээс харж байгаа. Нэг нь болохоор Америкийн нөгөө Pfizer гэдэг эмийн компани, тэгээд Германы BioNTech гэдэг компани хоёрын хамтарсан боловсруулж байгаа вакцин болохоор хамгийн одоо нөгөө төрүүлж явж байгаа. Тэр за тэгээд хоёрт нь болохоор Moderna гэдэг бас нэг вакцин яригдаад байгаа тий. Тэгээд гуравт нь Oxford-ийн сургуулийн судалж байгаа вакцин гэдэг энэ гурав бол хамгийн одоо урагштай явж байгаа. Тэгээд нэг Reuters-ийн нийтлэл байлээ. Энэ 3 маань гуруулаа 2021 онд багтаад 1 тэрбумаас 3 тэрбум тун одоо нөгөө үйлдвэрлэгдэх боломжтой байгаа
гэж байгаа байхгүй юу? Аха. Тэгэхээр ямар ч байсан 21 онд бол багтаад тэр бүмараа одоо энэ вакцины юунууд бол үйлдвэрлэгдэж гарч ирэх юм байна гэж ойлгосон. А тэгээ хамгийн гол нь нөгөө вакцинууд маань эрдэм шинжилгээний ажил, судалгаа, туршилтын ажил нь урагштай байгаа ч гэсэн тэр вакциныг чинь нөгөө үйлдвэрлэн, тээвэрлэн, хадгалан хүмүүст тэгээд хийн гэд энэ бол маш нөсөр үйл ажиллагаа байгаа тий. Тэгэд энэ вакцинууд маань өөрсдөө нөгөө хадгалах, тээвэрлэх нөхцөл нь маш нарийн шаардлагатай. Тэр нөхцөлийн дагуу хадгалж тээвэрлэхгүй бол үр дүнгүй болчдаг гэднэргээд ийм юмнууд бол байгаа. Тэгээд жишээлхийн бол одоо хамгийн амжилттай явж байгаа 95% үр дүнтэй байгаа нөгөө Pfizer-ийн вакцин маань болохоор хасах 70 градуст хадгалах хэвээр. Тэгэхээр бүр тас хөлдөө тийм нөхцөлд байлгаж чадахгүй бол болохгүй тий. Тэгэхээр аюу хэцүү юм байна лээ. Тэгээд Тэгээ бас нэг наадхан дээр чинь нэг юм асуудал байгаа надад бас харагдаад байгаа хгүй юу вэ гэхээр за 3 тэрбум гэхтээ нэг хүнд тэр нөгөө нэг одоо 3 тэрбум доз гэдээ хаад чинь нэг хүнд 2 доз тий. Хоёр удаа хийж ич тэр чинь үр дүнгөө өгнө гэдэг нэг юм ойлсон. Тэгэхээр одоо нөгөө нэг удаа тариулаад бол тэр чинь бол яг дахлаа маань бүрэн тогтохгүй одоо хэдэн хувьч хэдэн хамгаална. Ахиад яг баталгаатай сайхан 90% хувьтай хамгаалалтаа вакцинаас авъя гэх юм бол хоёр удаа тариулах болоод байгаа. Тэгэхээр одоо нөгөө ахиад хоёр дахин их ажил хийх шаардлага вакцины үйлдвэрлэгч нарт бол шаардлагатай гам уу гэхээр бид нарт бол хугацаа маань ингээ ахиад сунах гэдэг санагдаад байгаа хгүй надад бол тий. Тэгэхээр одоо бид нэр ахиад эн чинь ямар хурдаар бид нарт ирэх үү гэдэг нь ямар ч 21 онд бол бид нар гадагшаа төтгшөө явахгүй юм байна гэдэг мэдгээ одоо энэ вакцины үйлдвэрлэл те бид нарээс хараад бол тодорхой болж байгаа. Тэгэхээр тэрэндээ бид нар одооноос бэлдээд өөрсдөө одоо тасн цогцох чиглэл рүүгээ ер нь амьдралаа зохион байгуулсан дээр юм байна л гэж ойлгоод байгаа. Харин тий. Оксфордын вакцин 21 онд 3 тэрбумыг үйлдвэрлэж чадна гэж байгаа. Аа за нөгөө хоёр нь болохоор тус бүр 1-1 тэрбум баггүй юу? Аха. Тэгэхээр бүгдээрээ амжилттай байгаад тэгээд яах юм бол бас нийлээд нэг 4-5 тэрбум вакцины доз гараад ирэх болцоотой гэж үзээд байгаа юм байна. Тэгээд энэ 3 юунаас хамгийн одоо Монголын нөхцөлд хадгалалт тээвэрлэлт нь бас боломжийн юм уу гэж би ойлгоод байгаа нь болохоор тэр Оксфордын вакцин. Аха. Гэтэ Оксфордын вакцины маань үр дүн одоохондоо яг батлагдсанараа бол дөнгөж 70% юутай үзүүлэлттэй байгаа, 70% үр дүнтэй байгаа. Гэхдээ туршилт нь бас цаашаа үргэлжлүүлж байгаа 90% хүртэлх одоо үр дүнтэй байж магадгүй гэсэн таамагтай байгаа юм билэ. Тэгэд энэ вакцин болохлээр тэр нөгөө нэг бусчгийн адилхан тийм амар хүүтэн нөхцөлт биш, нэг 2-8 градус гэдэг чинь хөргөчний температур гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тийм ээ. Тийм температурт хадгалах болцоотой. Хамгийн эхлээл эмнэлэг, эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа хүмүүс, тэгээд өндөр настай хүмүүс гээд одоо эрсдэл өндөртэй улсуудтай эхлээд вакцин түгээгдэх байх. Тэгээд жирийн хүмүүст дараагийн ээлжинд очих байх. Тэг ямар ч байсан энэ ондоо багтаад бол вакцинтай болох байха. Гэтэ тэр нь өнөө маргаашгүй те. Бид нэр вакцинтай болоод тэрүүгээрээ бүгдээрээ ингээд нөгөө дархлааж аваад тэгнэ гэж бол бодохгүй байна. Тэ. Харин тийм. Бас нэг юм би нэмээд хэлчмээр энэ вакцин маань хийгээд одоо насан туршийн дархлаатай болох уугүй юу гэдэг дээр одоогоор хинч мэдэхгүй байгаа. Аа за. Ер нь томоогийн вакцины чинь жил болгон хийдэг шүү дээ, тийм. Тэр шиг дахин хийх ёстой юм уу? Эсвэл хэдий хэр удаан хугацаанд одоо ямар хэмжээний дархлаа бий болохыг бид нэр одоогоор бас мэдэхгүй байгаа шүү дээ. Манай эрдэмтэд ч гэсэн ер нь судалгааны шатндаа явж байгаа гэсэн үг. Тийм. Аха. За тэгвэл хоёлаа юу руу орох вэ? Шин энгийн гэдэг зүйл чи юу юм бэ гэдэг тухайга хоёлаа ярилцъя тийг үү? За тийгээ. Хүн болгонд одоо мэдрэгдэж байгаа зүйл гэх юм уу да тэр нь болохоор нөгөө гэрээсээ ажиллах. Оо харин тий. Аха. Хөл хорионоос болоод гэртээ суугаад гэрээсээ ажиллацгаагаад байгаа. Тэгэхээр ямар таа ч гэсэн ингээд нөгөө өдөр болгон ажил дээрээ очиод өмнөс шигээ ядлахан ажлынхаа хамт олонтой бужигналдаад ингээд ажиллаа хийх энэ нөхцөл байдал бол нэлийн хэцүү байх юм байна. Аха. Зарим улсууд нь бол яг гэрээсээ ажиллаад илүү өндөр бүтээмжтэй цаашдаа ч гэсэн одоо ковидын нөлөө одоо ингээд алга боллоо ч гэсэн гэрээс ажиллах гэдэг энэ ажлын хэлбэр бол ингээд хөвшөөд үлдэхнэ дэлхийд даяар Монголд ч гэсэн ийм шиг хандлага байгаа.
Заавал ажил дээр очихгүйгээр тий. Тэгэхээр эн чинь бол одоо бидний нөгөө нэг тарих толгоондоо суулгах шинэ энгийн үзэгдэл болох юм байна шүү дээ. Өмнө нь бол ажил гэдэг чинь ерөөсө гэрээсээ ажиллана гэдэг чинь бол ялангуяа Монголд бол нэг тийж одоо сайшаагддаггүйсэн гэх юм уу. Тийм практик бол их бага байсан шүү дээ тий. Тэгэхээр одоо энэ бол тэгэхээр дэлхийд даяар хэрэг ийм шилжилтэнд ороод энгийн одоо хэлбэр болж үлдчихэж байгаа бол бас нэг бодлын зүгээр л юм тий. Харин тийм. Гол энэ гэрээс ажиллах нөхцөлийг бүрдүүлж байгаа одоо технологийн шийдлүүд нь байж байна л да тий. Бид нарт одоо видео кол хийх боломж байна. Мессенжерүүдийг ашиглаад мессежээр харьцаад, имейлээр харьцаад, ингээд бичиг цаасгүй заавал нүүр тулжааг хажуудаа сууж уулзахгүйгээр уулзалтуудыг хийгээд ажиллаад яваад аж болж байгаа. А тэгээд дээрэс нь нөгөө бизнес аялал гэж юу нэ байхгүй болох шинжтэй. Хуучин ч юм болвол ингээд гадаа дотоод тэгин хүмүүстэй гэрээ хэлцээр байгуулна бизнес хийн гэхээр онцон цуугаал нисэл явдаг байсан шүү дээ тий. Тим юм ерөөсөө одоо эрс багсах нь одоо бол мэдээж хүл хариотой болохоор тэр нислэг нислэг нь хязгаартай байгаа. Гэхдээ цаашдаа ч гэсэн тэр их одоо өндөр зардал гаргаал олон цаг нисэл ингэж очиж заавал би эр хүнтэй уулзах биш. Нүүр нүрээ видео конференсээр хараад асуудалгүй ингээд ажиллаа явуулаад болж байгаа хэд бизнес аялал бол угаасаа цаашдаа ч гэсэн эрс багсах юм байна гэж байгаа. Тэгэхээр одоо нөгөө гэрээс ажиллах болцоо нэгэнт байгаа тэгээ технологи нь биднэрт байгаа бид нар бас энэ хөл хорионоос болоод дасаад авсан болохоор цаашдаа бол ажлын цаг тэгээд ажиллалаа хийх гэдэг тэр нөхцлүүд бол нэлээд уян хатан болох юм байна гэж хүмүүс тамаглаад байна л да. Жишээлхийн бол 7 хоногийн зөвхөн нэг 2 өдөр нь ажил дээр очдог. А үлдэх хэсэгт нь дуртай газраасаа ажиллаа явуулдаг байх тийм нөхцөл бол цаашдаа үргэлжлэх байх гэж бодож байгаа. Одоо жишээлхийн бол Америкт ажилладаг манай найзууд эднэр бол 2021 оны эхний хагасд бол бүгдээрээ гэрээсээ ажиллана гэж байна. 6 сарыг дуустал. А тэгээ тэрнээс цаашдаа болохоор нөгөө улсууд маань юу гэж ийнө гэхээр нэгэнт ингэж болж байгаа юм бол би ажлынхаа нөхцөлийн талаар гэрээ мэрээ байгуулахдаа 7 хоногийн 2 өдөр нь би уян хатан туртай газраасаа ажиллах байдлаар явуулна шүү гэдгийг одоо тохирж аав нэг нэр гэж байгаа байхгүй юу. Тийм тэгэхээр ч одоо ажлын юунууд дээр одоо офисын зохион байгуулалт ер нь тэгээд одоо том том офис ер нь хэрэггүй болох юм биш үү тэгэхээр. Харин тийм харин нөгөө эсэргээрээ видео конференс ч юм уу эсвэл одоо мессенжер одоо ажлыг цахимаар явуулахыг одоо нөхцөлдүүлдэг тийм технологийн шийдлүүдийг бий болгож байгаа компаниуд бол нэлээд амжилттай байх шинжтэй тийм эх ондоо ер нь тэгээ цааштай. Тийм байна. Яг гэрээсээ ажиллахтай холбогдуулаад нөгөө ажлын үр бүтээмжийн талаар сонирхолтой юмнууд юу вэ? Одоо шин би бол яг өөрийнхөө тухай ингээ бодоод үзэхээр яг одоо гэртээ ажиллах хийнэ гэдэг бол ажил дээр очиж ажиллах хийхээс шал өөр юм болоод байгаа аахгүй юу. Кичнээ яхаа хэдэн хоног ингээ тасчил байна л да яг энэ ковидтэй холбогдуулаад тий. Гэхдээ завсар дундуур нь байнгын өөр юм хийгээстэй. Одоо дуудагдвал тэгэл гараал гүүхэд юу нь бэлэн тий. Хүүхдийнхээ цайг бэлтэн за тэгээд ингээл ингийн тэгин гэл нөгөөт чинь бас яг тавта сайхан сулахгүй шүү дээ. Тэгэхээр яг одоо залуу гэр бүлүүдэд, хүүхдтэй гэр бүлүүдэд тиймэрхүү нөхцөл төр хийсэн судалгаа сонирхолтой юм юу вэ? Энэ гэрээс ажиллахад ер нь үр бүтээмж ямар байна вэ гэдэг дээр хоёр эсрэг тесрэг одоо нөгөө нэг юу гэх юм бэ үр дүн гарч ирээд байна л да. Гэртээ бага насны хүүхдтэй хүн эсвэл гэртээ бага насны хүүхдгүй яг тэгэл гэртээ хүүхдтэй хүн болвол ажиллаа явуулаад бүтээмжтэй байхад маш хэцүү. Харин жоохон хөөхд мөхтгэртэн байхгүй бол ердийнхөөсөө илүү бүтээмжтэй байгаад илүү хурдтай одоо нөгөө замд төгжрээл ажил дээр очоод тэлхүү амтантай уулзах гэж ингээл цаг үрээл иш тишээ яваал ингэдэг байсан цаг хугацаануудаа зөвхөн ажил дээрээ төвлөрөхөд зарцуулаад ирэхлээр гэртээ ингээд чимээгүй орчинд ажиллах боломж бүрдүүлж чадчих байгаа хүмүүс бол үр бүтээмж нь эрс дэшилсэн гэж байгаа байхгүй юу. Тэгтэл хүүхдтэй хүмүүс бол шалгуур байгаа тий. Харин тий. Ер нь бол хэцүү хаа шүү. Ахаа дээрэс нь энэ дээр чи юу нэмэгдээд байгаа вэ гэхээр хүүхдтэй чи хичээл нэмэгдэж байгаа байхгүй юу? Одоо бид нар чи тэгж яриад байгаа шүү дээ. Ер нь бол бүх дэлхийн нийтээрээ хүүхдтэй хүмүүс бол боловсролын салбарт зүтгэж байна гэд онлайн хичээлээр хичээл дээр чи багшийн ажил хийгээд шүү дээ. Давхар ажлын хайжгаар. Тий. Аха. Ааха. Тийм тэгээ бас тэр ажлыг чинь дуртай хүн болгоод юу гэдэг тэр багшийн ажил гэдэг ажлыг бол бүх хүн хийж чаддаг ажил биш юм байна гэдгийг бас нэлээ олон хүмүүс мэдэрч байгаа ах гэж бодож байна. Ааха. Харин тийм. Тэгээ нөгөө нэг хүүхдтэйгээ ингээд гэрээсээ ажиллаж байгаа хүмүүсийг харахад айгүй өөрхөн нөгөө нэг 2017 онд нэг BBC-ийн нэг
мэдээгээр орж байгаа нэг профессор хүний ярилцлага вайрал болж байсан шүү дээ. Санаж байна даа хүн. Аа тий, хүүхд нь ороод ирдэг тий. Тэгэхээр охин нь гүйж орж ирээл хаагуур нь тэрүүгээр төв өгдөг. Аа дараа нь нөгөө ялх хүүхд нь орж ирээл ээж нь нисч орж ирээл. Тэр нэг аюун хөөрхөн вайрал бийжсэн шүү дээ. Яг тэрэн шиг дүр зураг одоо бол ди зөндө харж байгаа. Одоо хүүхдтэй хамт ажилладаг болсод манд хүүхдүүд нь хойгоор ордоор нь тоглож гүйгээл тэр нөгөө юуг ин хурлыг нь сонирхож хажуугаар нь орж ирээл. Тэгээ төвчлөлтэй юм шиг биднэрт ерөөс ямар ч хамаагүй юм шиг санагдчихсэн тэр лайфстайл бол одоо өрдийн байдал болсон л. Харин тий. Тэгээ тэр шиг одоо нөгөө бүгд хүлийн зөвшөөрөө төв цаа цаа ийм үзэгдэл угаасаа болно. Тий. Тий. Тэгэхээр одоо хүүхдтэйгээ тэгээд гэрээсээ амжилттай ажиллахын тулд яг уу хамгийн гол нь ингэж л юм л та. Ажлын гэсэн орчныг тусгайлан ингээд бүрдүүлж авах. Одоо гэрийнхээ нэг өрөө гэмүү эсвэл нэг өрөөнийхөө нэг хэсэг гэмүү. Энэ цуухан болвол би ажиллал хийдэг гэсэн тийм орон зайг тусгаарлаж аваад. Тэгээд тэндээ суусан болвол яг ажиллаа хийдэг. Тэгээд тэнд сууж байгаа бол манай ээж аав ажиллаа хийж байгаа гэдгийг хүүхдүүдтэй бас сайн ойлгуулах. За одоо энэ ч суучих юм бол аав нь ажиллаа хийж байгаа шүү, ээж нь ажиллаа хийж байгаа шүү. Тэгэхээр саад болж болтгүй юм шүү. Энэ цагуудад байх юм бол бид нэр ингээд ажлын цаг шүү гэдгийг л одоо сайн тайлбарлаж ойлгуулах тийм л зүйлгөө өгсөн мэн лээ. Тэгээд яг бодит амьдрал дээр энэ ямар байна? Яг нөгөө нэг ахял бас хүүхдэд тийм нөгөө шин энгийн зүйлрүүд дасах гэж үзэж байсан л та тий. Тэгээ ингээд энэ өрөөнд орж ирэх хаалга хаалаа бол ээжтэй саад болжлохгүй тий. Тэгээд ерөнхийдөө яг байнгын хилээс тий. Тэгээ одоо л ерөнхийдөө бас нэг жоохон ив дүүндээ орж ийн доо. Ингээд гэртээ ер нь гэр бүлэрээ хүүхдүүдтэйгээ гэр бүлэрээ их цаг хугацааг хамтдаа өнгөрүүлдэг болох нь л тий хүмүүс. Сая ч гэсэн хөл хорионы үеэр ялангуяа урд өмнө байгаагүйгээрээ одоо гэр бүлийнхэнтэйгээ хамтдаа цагаа өнгөрүүлж ийн одоо тэгээд ирэхлээр юу анзаарэгдэж гэнэ үү? Одоо энэ гэртээ их байх нь гэр бүлийн харилцаа, гэр бүлийн дотор хуур амьсгал, тэгээд аав ээжүүдэд хүүхдүүдтэйгээ харьцах харилцаан дээр ямар өөрчлөлт гарч авшиг байна? Юуны талаар яг одоо энэ нөгөө нэг гэр бүлийн харилцаа, одоо осуудын харилцаа ч гэдэм үү, тэ? Энэ дээр бол яг энэ хүл хорой үүссэнтэй холбоотойгоор болохоор яг хоёр үзэгдэл харагдаад байна гэж BBC-ийнхэн үтсэн байна л да. BBC Future-ийн нэг тийм сонирхолтой судалгаа шинэ нэг нийтлэл хийсэн. Тэгээ тэрэн дээр болохоор яг юу гэж үзээд байна гэхээр нөгөө хөл хорионд орж орж агаад одоо манахаар бол иргэний бүртгэлийнх л юм да хятадад тий. Ажил дээрээ ирээд тэгээд нөгөө онлайнаар ингээд салах өргөдөл өгдөг, онлайнаар гэрлэх юм өргөдөл өгдөг. Тэр юмаа ингээд шалгасан чинь салах өргөдлийнх нь юм нь бүр амар их болцсон байсан гинэ. Оо. За а тэгтээ бас яг нөгөө нэг сайнтай бол муутай гэдэг шиг бас гэрлэг өргөдөл ч гэсэн зөндөө болсон байна гэж байгаа. Тэгэхээр яг нөгөө нэг 50-50% гэдэг шиг тийм нэг талаасаа бол гэр бүлийнхэнтэй нэлээ их хугацааг өнгөрөөгөөд за тэгээд эн чинь бол яа харахгүй бидний нөгөө нэг өмнө нь энгийн байсан зүйлүүд чинь гів гинтгий ингээд нөгөө таслагдчихна гэсэн үг шүү дээ тийм байхгүй болчихж байгаа. Одоо стресстэй байлаа гэхэд чи эмэгтэйчүүд болоод жишээ найз нөхөдтэйгөө бичлээ уулзаад стрессээ тайлаад юм ярьдаг ч байт юм уу тий. Хайлсэл гэрийн хантайгаа очиж уулздаг. За тэгээ ер нь бол нөгөө нэг хүнээс хүн рүү ийм харилцаа холбоо өндөр байсан шүү дээ одоо энэ ковидын өмнөх үе чинь болвол тий. Тэгээ нэгдгийн нөгөө стрессийн менежмент хийдэг арга замууд нь бүгд байхгүй болчихно. За нөгөө талаасаа гэх юм бол яг одоо эмэгтэйчүүд дээр жишээ нь гэхэд чи гэр орноо янзлан за яг бүр нийтлэг биш л дээ. Гэхдээ ихэнх ер нь дийлэнх эмэгтэйчүүдийн одоо амьдралд гэртээ илүү ингэ байгаад ирэхээр нөгөө гэр бүлийн ажил тий нөгөө үлээ гэрээ ажил цалин авдаггүй ажил тий гэрээ ажил за ахиад дээрэс нь хүүхдийн тэр нөгөө боловсролын асуудал гээд хичээл хийх онлайнаар хичээл хийх ахиад дээрэс нь хоол унд тэгээл одоо нөгөө нэг тэр ажлууд маань ингээд давхцаа тэрэнд нь одоо жишээ нь эхнээсээ тусалдаггүй исэн хүн бол угсаа туслахгүй юуэрэл цуг гэртээ хоригдэн штэ а тэгэнгүй чин тэр нь ингээд агүй их юм нөгөө бие үсгээд дарамт үсгээд тэрнээсээ болоод хүмүүс айгүй их муудалцаад тэр стрессийг менеж хийж чадахгүй те зөвсүүлж чадахгүй а нөгөө талаас хоёр эрэгтэй хүмүүсийн хувьд болохоор чинь ямар асуудал гараад исэн бэ гэхээр бүх хүн гэрээсээ одоо юу гэдэг нь офисын ажил хийхгүй за бүх хүн нөгөө амьдарч байгаа газараа ажил хийж орлого олдоггүй ковидтэй холбоотойгоор маш их нөгөө өөр хотуудад очиж ажилладаг ч байт юм уу те тэгэж яг гэр бүлээ орлоготой байлгаж мөнгө
одоо цалин өлсөө тэгж авдаг байсан эрэгтэй хүмүүсийн хувьд бол эн чинь бас нэлийн том сэтгэлзүйн дарамт тий. Бүгд ингээ хоригдоод тэгэнгүүтээ ахиад ямар ч орлогогүй болоод тий гэдэг бол бас нэлийн дарамт. Зарим хосууд болон гэр бүлүүд бол энийг ингээд наата цаантаа мандаа аваад сайхан гараад ирж ийн гэж ан. Тийм гэр бүлүүд бол улам сайхан тотн болоод тийм юмнууд ажиглаж жахад нөгөө талаасаа яг тэр зүйлээ давж чадахгүй тий. Тэгээд ерөөсө салах өргөдлө гаргасан өргөдлөс зөндөө байсан гэж ан. За тэгээд үүнтэй холбогдуулаад бас юг нэлийн онцлоод байсан бэ гэхээр яг уу хүл хорио бол ингээд болдгороо болоод өнгөрдгөрөө өнгөрөөд за нэг хизээч үлийн бид нэр вакцинаар одоо тий вакцинтай болоод ингэнэ. Гэхдээ энэний дараах бас нэг асуудал байгаад байгаа нь юу байгаад байгаа вэ гэхээр энэ үеийг ингээд нөгөө ямар ч бэлтгэлгүй бид нэр ингээд даван туулаад өөрөө өөрсдийнхээ арга замаар яг мэдээж ирэг тий засгийн газраас ч юм уу ямар нэг байдлаар зөвлөгөө зөвлөмжүүдийг нэлээн уншиж байгаа ч гэсэн тэгээ өөрөө өөртөө арга замаар даваан тулж байгаа. За тэгээд ерөнхийдөө бол тэгээд бид нар бас нөгөө ковидын дараах бас үедээ ялангуяа юм сэтгэл санааны үйлчлэгээ авах тий сэтгэл зүйн үйлчлэгээ авах тэр юмн дээрээ бас бид нар бэлтгэлтэй байх хэрэгтэй юм байна гэж анзаарчсан. Энэ нийтлэлийг уншаад бол тий харин тий сэтгэл зүйн эрүүл мэндийн асуудал бол ер нь яг энэ хүл хөр 20-ны үеэр ялангуяа айгүйх ярагдаж хэлсэн тий. Юу нэг хүн ингээд урд өмнө туулж байгаагүй бэрхшээлүүдтэй тулгараад урд өмнө орж үзээгүй нөхцөл байдалд ороод ингээд ирэнгүүт хямрах, дарамттай орох, стресстэх янз бүрийн юмнууд болж байгаа шүү дээ тий. Тэгээд тэрнтэй холбоотой үйлчлэгээнүүд зөвлөмжүүд ингээд айгүй хэрэгтэй л болдго юм шиг байлаа. Тэгээд Монголд одоо тиймэрхүү үйлчлэгээ юм хэн хэр байд юм бол одоо чи зайнаас ингээд нөгөө нэг сэтгэл зүйчтэй уулзах, сэтгэл зүйчээс зөвлөгөө авах гэсэн тийм үйлчлэгээнүүд жишээ нь байдаг шүү дээ, тий. Нэг айп татаад бүртгүүлээд тэгээд тэндээсээ ингээд мэрэгчлийн сэтгэл зүйчтэйс ингээд өөрөө сонгоод уулздаг, видео коллоор хоорондоо ярилцдаг, зөвлөгөө өднөр авдаг гэд тэрэн шиг юм Монголд нэвтрэхгүй байх та, тий. Бага шүү дээ. Яг зүгээр миний мэдих нэг хүн бол байгаа, тий. Тэгээд тэр бол яг нөгөө юу шиг нэг л онлайнэр яг захиалгуудаа аваа цагаа бүртгээд тэгээд сайхан нүүр нүрээ харж агаад видео конференс хийж байгаа юм шиг тий. Туршлагатай хүмүүсийг бол би тэгж аа сайн мэдхгүй байна. Зүгээр миний мэдх нь бол залуу хүн байгаа. Тэгээд яг тийм нэг технологи ашиглаад бол сэтгэл зүйн зөвлөгөө юм хүм өгдөг. Тэгээд гол нэг асуудал байгаа шүү дээ. Ер нь бол бид нарт санаа зовхгүйгээр тэр үйлчлэгийг авч сурах гэдэг тий. Чи сэтгэл зүйчтэй уулздгоо таах уу? Би нэг хоёр удаа уулзч үзсэн шүү дээ. Тий. Тэгээд танихгүй хүнтэй уулзаад тэгээд өөрийнхөө одоо хамгийн сэтгэл санааны эмзэг гэхэр ч юм уу тиймэрхүү маяг ярихад ингээд ямар яг мэрэгжлийн юм бол мэрэгжлийн байт юм байна гэдгийг нь бол эхний удаа очиод хүлэн зөвшөөрөөд тэгээ 2-3 удаа очисон байна уу? Тийм. Тэгээд ерөнхийдөө бол тэр хүний гол ажил нь би юу гэж ойлгосон бэ гэхэлэр би өөрөө ч мэдэхгүй байгаа юм аа надад мэдүүлэх нь л гол ажил нь юм бэ. Тэгээ хүн өөрийнхөө нөгөө мэдэхгүй байгаа ямыг мэдээд хэлэхээрээ тэр чинь бас нэг тодорхой хэмжээгээр өөрчлөгч байд юм уу? Тэ? Айлсэл нөгөө дими юм санаа зовоод байгаа юм байна гэдгийг мэдэхч байд юм уу? Тэ? Тэгж бол бас хүлээж авч болох юм байна гэж бодсон. А тэгээд хоёлаа үйлчлэгээгээд ярьчлаа л да. Ер нь бол сэтгэл зүйч гэдэг чинь хүний сэтгэл санааны байдлаар мэрэгч гэсэн эмч хүнлэгцтэй тий. Бид нар бие махбодоо эмчд очиод үзүүлдэг энэ тийнд өвдөд ээ гэдгээ үзүүлдэг шиг адилхан. Сэтгэл санаагаа бас яг мэрэгжлийн эмчд үзүүлээд тэр нөө үздэг арга барил нь болохоор хоорондоо ярилцаж тэр хүн эмчин нэгэд асуулт асуугаад харилцан ярилцаа үүсэж тэгж нөгөө үздэг тэгээд бас эрүүл мэндээ ингээд сайжруулах зөвлөмжүүдийг өгдөг. Тэг гол нь ингээд нөгөө одоо жишээ нь юм дээр юм ингээд санаа зовоод идэг. Одоо урьчилж өөрөө бодоод ингээд санаа зовоод идэг. Тэ? Тэрийг өөрийгөө өвдцэн байна, сэтгэл зүй өвчин туссан байна гэдгээ мэдхгүй. Одоо шинэ миний хувьд бол тийм онш гарч ирсэн лээ ингээд. Өөр юмыг ургуулж бодоод тэнгүүдээ тэрэндээ өөрөө ингээд өөрийгөө зовоогоод идэг. Одоо шил одоо ингээд нүрсний утаа яана маана гэл тэ. Тэгээ сүулт нь бол ямар ч тийх шаардлагагүй мэн гэдгээ бол ойлгосон шүү дээ. Тийм билээ. За тэгвэл гэр бүлийн тодорхой харилцаан дээр бол бэрхшээлүүд ч гарч байгаа юм байна. Зарим талаараа бас ололттой зүйлүүд ч гэсэн бас байгаа юм байна тий. Би зөвөр ингэж бодохгүй юу? Хүүхдтэйгээ жишээлбэл аав ээжүүд бол урд өмнө байдгаас илүү их хугацаа өнгөрүүлж байгаа тий. Сургуул хичээлийн давтуулгаас ахуулаад тэгэл тий. Тэнгүүт яг энэ нэг үеийн хүүхдүүд бол аав ээжтэйгээ их татна урд өмнө байснаас илүү татна хүүхдүүд гарч ирэх юм байна даа л гэж бодсон. Яг тэгж байгаа штэ. Тий. Юрнал яг хүүхд төр бол бид нар одоо зарим үед бол яг ажил
ажил гэр гэж яваад тий. Тэгээд ялангуяа ингээд бүлрөөнд мөлий их цагийг өнгөрүүлээд гэр бүлтэйгээ өнгөрүүлэх цаг зав бас хомс байдаг гэсэн бол энэ бас нэг тийм боломж бол биднэрт мөлийн сайн гарсан. Ахиа тэгээд бас тог тасраад гэрийнхэнтэйгээ ярьж үтсэн чи айгүй сайн хүмүүс ийлээ шүү дээ. Айтаахан хүмүүс ийлээ гэд нэг тэрэн шиг л ер нь бол хүүхдийнхаа сайн болон муу тал. За тэгээд нүгдийн тодорхой хэмжээгээр бас нэг эцэгхи үед бол энэ тал дээр нь бид нэг анхаарахгүй бол бас хүүхд маань энэ дээр орхигдоод байгаа юм байна ч гэдэм үү. Энэнгүүрээ илүү давуутай юм байна ч гэдэм үү. Хүүхдээ бас илүү таньж ойлгох юм сайхан боломжтой цаг хугацаа өнгөрсөн юм уу гэж ойлгоод байна. Боловсрал гэдээ ярьлаа шүү дээ тий. Бүгдээрээ боловсралтын салбарт зүтгэцгээж байгаа аав ээжүүд бол гээд. Тэгээд ер нь энэ боловсралтын салбарт ямар өөрчлөлтүүд гарч ийн тэгээд юу н цаашдаа үргэлжлэх ярах шиг байна вэ? Бүх сургуулиуд ер нь хатуу хөл хоройнд ороод тий. Тэгээд бүр дэлхийн нийтээрээ 1.2 тэрбум хүүхдүүд бол бүгд онлайнаар хичээл үзэж эхэлсэн юм байна. Ковид толботойгоор. Тэгэхээр одоо эн чин бол яг боловсралтын салбарыг бол нэлийн өөр болгож байна л тоо. Яаж яг танхимд орж байгаа юм шиг хүүхдэд тий онлайнаар буюу цахимаар тэр боловсрал одоо нэг хичээлийг хүргэх вэ гэдэг чинь бол бүх боловсралтын салбарт ажиллаж байгаа хүмүүс юм бол бас толгойн өвчин л болж байгаа шиг байна. За тодорхой хэмжээнд одоо юу гэдэг бид нар шиг одоо нас биеийн турш хүрсэн байгаа хүмүүс бол бас нэг сурах арга барилаа олдсон байгаа. Харин энэ асуудлууд чинь яг 10 жилийн сургуульч гэдэг юм уу одоо ингээл 1-р анги 2-р ангид байгаа хүүхдүүд дээр тийм туршлага ерөөсөй байхгүй. Ялангуяа манай Монголд бол байхгүй шүү дээ. За тэгээд ингээд энэ бол гэр бүлийн гишүүд дээр нэлийн хүндэлцүү туслаа. Жишээ нь бол би бол одоо хүүхдтэй ганцхан хичээл ойлгуулах гэж бол бас нэгэн юм боллоо. Тэгээ ер нь боловсралтын салбар одоо баг дунд боловсралаас гадна ихтэй сургуулийн боловсралч гэсэн айгүй тийм захимжгийн байна. Одоо ингээл оюутнууд ууг нь сургуультай илсээд орцсон тий. Тэгэл намар хичээлдээ явна нөгөө сургууль дээр очих нь ярина гэж хэлсэн төлөвлөгөө бол байхгүй болол тэгэл бүгдээрээ гэрээсээ цагийн зөрүүтэйгээр захимаар хичээлээ үзэл ингэж шít тий. Тэгэл одоохондоо бол тэгхээс агаар аргагүй болохоор тэгэл цахимаар хичээлээ үзэж байгаа. Цаашдаа бол харин энэ цахимаар хичээл заах тэр арга зүйн улам боловсронгуй болоо, технологи нь улам сайжраад ингээд ирэх юм бол ер нь сургууль соёлд сурна гэдэг маань илүү одоо нөгөө олон хүнд хүртээмжтэй тий? Одоо чинь гадаадад ихтэй сургууль боловсрал эзэмшинэ гэж ярьдаг ч та манайхаа. Тэгэхэд чинь бол маш өндөр зардалар одоо амьдрах зардал, одоо очих зардал тий. Тэгэл тэр мэдээж яг орчин зүйн очиод уусна гэдэг бол гоё л доо. А тэгтээ нөгөө талаасаа мэдлэгийг нь авах тэр зорилгынхаа хувьд гэх юм бол бас цахимаар ингээд Харвардын том курсыг ч юм уу тий мундаг сургуулийн дипломтой болцдог болох тийм болцоонууд бол бүрдэж байгаа гэж харж байгаа. Тэгээд харин бага насны хүүхдийг одоо тэр цахимаар хичээлийг орох тэр яаж сонирхолтой гоё хийж болдгийг гэдэг дээр бол шинэлэг одоо нөгөө инновацууд бол энэ 21 онд нэлийн гарах бах. Яг одоогоор бол бага насны хүүхдийг одоо нөгөө анхаарлыг нь төвлөрүүлээд тий ангид ингээд суулгаад амьд харилцаагаар биш дэлгэцний орд суулгаж аваад одоо хичээл орно гэдэг бол багшид ч хэцүү, аав ээжид ч хэцүү тийм л байх шиг байна тий. Гэтэ одоо яалтчгүй бодит амьдрал л тийм болчиход ш тий. Харин тий. Тэгээ ер нь бол одоо нөгөө талаасаа бодоод үзэх юм бол хүүхдүүд ч гэсэн энэ цахим хичээлд одоо ингээд сурхаас өр аргагүй байдлаар орж байгаа юм байна л да. Нөгөө цахим шилжилт. Угаасаа цахим шилжилт явагдаж байсан. Тэгтэл тэрийг бүр одоо хүчээр гэдэг юм уу бүр ингээд эрс хурдлуулаад ингээд хүмүүсийг барьцаалдуулж байгаа л ороод ирлээ шүү дээ тий. Харин тий. За тэгэхээр одоо Монгол улсын үед гэх юм бол бид нэр бас нэлээ олон жил ярьсан шүү дээ. Захимжуулах гээл тий. За тэгээд бол сая ковидтэй холбоотойгоор зөвөр миний анзаарсан юм бол нөгөө эсвэл сонголт авахгүйгээр бид нэр хин хинэн айгу хурдан захимжиж шүү дээ. Одоо ер нь онл өөрхөө бараа бүтээгдэхүүнийг онлайнаар зарахгүй дэлгүр гэж байхгүй болчихж байна. А нөгөө талаас болохоор ч бид нэр өөртөө гараараа бариад юм авдаг байсан бол тэрийгэ болоод онлайнаар тэрий чинь чанарын шалгалт сурж ийн хэрэглэгчийн хувьд тий. За ахад дээрэс нь гэх юм бол төрийн үйлчлэгээнүүд би бол одоо нөгөө ковидас өмнө юугээ захиалсан юм байхгүй юу? Нөгөө нэг цагийн үйлчлэгэн дээр очиод жолооны үйлчлэгийн хугацаа дууссан гэж захиалсан байсан юм. Аа тэгээд нөгөө имэйлээ бүртгүүлсэн. Аа тэгсэн чинь надад нөгөө яг одоо миний үнэмлэх хэвлэгдэж гарахад аль шатн дээрээ явж гинэ гэдэг дээр байнгын имэйл ирж байна.
За таны ингээд өрөвдлийг хүлээж аваад одоо ингээд нүг цэгийн үйлчлэгээс тэр чинь нөгөө холбогдох байгууллага руу явна штэ тий. Тэгээ өрөвдлийг чинь тэр холбогдох байгууллага руу нийлгээлээ гэд мэйл ирсэн. Тэрний дараа болохоор холбогдох байгууллага нь хүлээж аваад таны асуудлыг ингээд нөгөө үнэмлэх хэвлэгдэх нөгөө шатруунд дамжууллаа гэл имэйл ирсэн. Дамжлага болгон дээр надад нэгдүгт мэдээлэл ирсэн. Тэгэхээр би чи нөгөө мэдээж эрэг 14 хоногийн хугацаанд гарна гэд надад хэлдэг байсан ч гэсэн одоо яаж байгаа бол гэж байнгын өмнө уцтаж асуудаг байсан байхгүй юу? Тэгэд нөгөө уцаа болно шүү дээ. Одоо хаана явж ийн гээл те. Тим асуудал ахгүй. Имейлээ шалгаад тэрийгэ мэдчихэн. За тэгснэ хамгийн сонирхолтой юм нь юу гарч ирсэн бэ гэхээр над руу заалгасан. За таны нөгөө юунес тэр нэг цагийн үйлчлэгээс над руу заалгасан. Тэгээд дүнжин гар бодлооны төв дээрх нэг цагийн үйлчлэгээс заалгаж байна. Та ингээд манад тийгэж ингэж материал өгсөн юм байна. Нөгөө Монгол шуудан компани те. Ингээд юу яаж байгаа хүргэлтийг үнгүү өгч байгаа. Та таны ингэж энд ч бичсэн байгаа анкетны чинь дагуу танд ингээд шуудамчаар хүргүүлэхэд та энэ үйлчлэгийг авч юг авах уу? Жолооны хөндлөгийг авах уу гэсэн. Тэгээ мэдээч хэрэг тийм сайхан үнгүүлчлэг өгье гэхээр чи авъя л гин. Тэгэл баг маргааш нүрээ төрсөн. Шууд нь ч тий. Тэгээд би өөрөө хаана яг ямар процесс дээр миний үнэмлэх явж байгаагаа би аягүй сайн мэдчихсэн. А тэгэхээр стресс нервд дарамтгүй байгаа тий. За тэгээ бас нөгөө цагдаа зөксөхоор чин тэнчэнэ явж байгаа гэд бас хилэг үхтэй байгаа. За хоёрдогт гэх юм бол надад өөртөө авчираад өгсөн ковидтэй холбогдуулаад тэгээ тэрэнд нь бол маш их баярлсан. Тэгээд шууд ингийн үйлчлэгийг ялангуяа зүгээр хувьдаа л би тэгж боддог байсан. Гадаадд үйдэг шиг яагаад ийм нөгөө Монголд бидний өдөр тутмын амьдралд яагаад ингээд сайн хөвшгүй байнаа гэж боддог байсан. Одоо ингээд төрийн үйлчлэгээтэйгээ хослоод ингээд нөгөө илүү сайхан хөвшээд надад илүү нөгөө нэг хэрэглэхэд амархан болж ин гэх юм уу? Тэ? Тэгвэл ингээд нэг өмнө нь ойлгомжгүй, бүрхэг, хизээ яах нь мэддэхгүй байсан юм шиг санагдчихсэн тийм үйлчлэгээнүүд бол одоо айгүй тийм шилэн боловсронгуй тэгээ түргэн шуурхаа төг багтай болж байгаа юм байна, тэ? Жолооны үнэмлэхээ шинжилгүүлэхээс хавуулаад харин тийм. Тэгээд бид нар бас айгүй олон жил ярьсан шүү дээ нөгөө хавилгал хийл хахуул за тэгээл нөгөө эднэрийг одоо бууруулъя гэхэд тэрний шин дээр л одоо гол арга зам нь бол бүх юмыг цахимжуулаад тодорхой хэмжээгээр ингээд цахим шилжилт хурдан хийгдэх тусмаа энэ ил тод те ойлгомжтой тэгээд хүнд сурталгүй төрийн үйлчлэгээ арт төмөөрсд авдаг болно. Тэгэхээр бол надад энэ ковидын бас нэг сайн нөлөө нь бол бид нарыг сонголт байхгүйгээр хэрэглэгчдэгч сайн захимжуулж ийн төрийн үйлчлэгээгч сайн захимжуулж ийн те. Тэгээ энийг бол бас ингээд хурдын ингээд хурдсаж ийн гэдгээр бас давуу сайхан нааштай зүйлүүд болоод байна уу гэж анзаарч хараад байгаа. Тэгвэл одоо ер нь эргэжил жишээ нь ямар нэгэн байдлаар паспорт захиалгах ч юм уу ямар нэгэн төрийн үйлчлэгээ авах хэрэгтэй болох юм бол тэрийг онлайнаар авчих боломж байна уу гэдгийг судалж байгаа явал зүгээр юм байна тий. Тий. Нөгөө e-government гэдэг нэг аппликейшн байгаа шүү дээ. Тэрэн дээр бол нэлийн олон байгууллагууд зүгээр нэг очиод нэг тодорхойлолт авч мавна гэл нэг юм жижиг сажиг мөртлөө яг баг интернетээр хийж болохоор нэг юмнууд эдэж шүү дээ тий. Тэр юмнууд бол бүгд баг орцсон байгаа хаа. Миний мэдчихээгаар л. За ямар ч байсан боловсрол төрийн үйлчлэгээ ер нь хамаг юм л захимжж байгаа юм байна гэж хойлоо ярьж байгаа. Тэгээд тэний шиг адилхан одоо нөх чөлөө цагаа 6-аас гэдэг юм өнгөрүүлэх тэр юунод бас өөрчлөгдөж байна л да. Одоо entertainment гэж ярьдаг шүү дээ тий. Үзэх, харах, үзүр үйлчлэгээ тэр бүх юмнууд бол одоо бас л захимжаал. Тэгээд нөгөө кино үздэг шүү дээ тий. Киног бол бүгдээрээ л одоо интернетээр онлайнаар л үзэх юм байна. Эсвэл IPTV-гээр үзэх юм байна. Кино театрт очиод нэг үзөр үйлчлэгээ үздэг байдаг. Тэр бол ерөнхийдөө цаашдаа хэцүү болж байгаа юм байна. Тэнгүүт одоо нөгөө Netflix, HBO, Монголоор бол нөгөө Univision, Ori эднэр шиг ийм үйлчлэгээнүүд бол нэлээд сайн газар авна. Харин билетээ зараад хүмүүсийг олон газар олноор нэг дор цуглуулж агаад үзөр үйлчлэгээ үзүүлдэг тэр юмнууд бол эх хондоо ер нь хэцүү л байх бах та. Тэгээ цаашдаа ч гэсэн ер нь тэр төрлийн бизнесүүд хүнд байдалд орж байгаа юм шүү. Тийм байх. Тэгээ бодоол одоо нөгөө нэг шин байдлаар баг суудлуудаа зохион байгуулах хэрэгтэй болох юм шүү. Хэрвээ одоо үйл ажиллагаа явуулъя гэвэл тий. Тэгээ бүх чим орчинд байж болохгүйгээ тэгээд байгаа. Тэгэхэр чи эн чинь бас нэг хэцүү юм шиг л санагдаад шүү дээ. Харин тийм. Одоо жишээлх юм бол нөгөө нэг том том кинонууд чи ингээл кино театрт нээлттэй хийгээл тэгээл маш их орлого кино театраар олддог байсан бол одоо тийм байхгүй нөгөө шинээр гарч байгаа кино гэх юм бол нөгөө Wonder Woman гэдэг
кино байгаа шүү дээ тий. Тэр одоо 12 сарын 25-нд 100 сарын баяраар нээлттэй хийнэ гэж байгаа. Тэгээд нээлттэй хийхдээ болохоор HBO Max гээд одоо Америкт байдаг одоо стриминг үйлчилгээнд дэр кино нээлттэй хийх гэж байгаа хгүй юу. Тэр шиг адилхан Монголд ч гэсэн одоо кино театрт нээлттэй хийхээр төлөвлөж исэн Монголын одоо нөгөө кино продакшны бүтээлүүд ч гэсэн стримингээр, Univision-ээр нээлттэй хийж авах шиг байна тий. Харин тий. Яг тэрнтэй адилхан тэр кино салбар дээр гэх юм бол нээлттэй хийсэн Fantastic Production-ы нээлт хийсэн кино жишээ нь өөрсдийнхөө олсон орлогынхоо тий хэдэн хувийг ч үлээ бас нэг сайн үлсийн аянд ич хэдийн оронд ч вэ хандулж исэн тийм үйл явдал болж исэн. Тэгэхээр одоо юу гэдэг нь шалт эми юманд мөнгө зарахгүй бас нэг тэр олж байгаа орлогыг тий хэрэгцээтэй хүнд нь өгөх ийм боломжуудыг бас кино хийж байгаа продакшнуудад бас олгож байгаа юм уу? Яа тэр зардал нэрэ багасчихж байгаа илгүүдэд бодвол биеэр очиод тэр киноны хэлтийг хийх зардал тий. Хөөе тий одоо зүгээр сая гинт бодлоо до кино мино гэд ярьсан чинь хөөе тий одоо дараа дараагийн кинонууд чи яхаа маскта гарах юм уу? Бүх хүмүүс нь дүр маскта хүмүүс кинонд гарах юм уу гэж. Харин тий ингэж яах гэсэн. Одоо Холливуудын киноны зураг авалтууд бол дандаа өдөр болгон ковидын нөгөө PCR шинжилгээ өгөөд. Наа за. Студидтэй цуглаж байгаад олуулаа ингээд олон хүнтэй зураг авалт хийх гэж штэ нэвтрүүлэх ч юм уу кино ч юм уу тэгэхэд бол өдөр болгон нөгөө хамарныхаа юугаа тесттэй өгөөд. Яана. Тэгжэл юмаа хийгээд байгаа юм биш штэ. Тэрнээс дан масктай хүн зурагтар гарна гэвэл бас хашин л юм бэ. Харин тий сая гинт бодлоо штэ. Нэр яах юм бэ? Эднэр чи яаж зураг авалтаа хийх юм бэ гэж бодлоо штэ. Тэгээд яг хоо Netflix нилээ үзэж байгаа тий. Тэгээд Netflix дээр бол сая нөгөө пандемикийн үеийн хийтүүд гээл алдартай бүтээлүүд дээ. Тэрний донд нөгөө нэг Queen's Gambit гээд нэг series айгу надад их гоё таалагдсан нэг 6 ангитай series эсэн тэрийг даа хөөцсөн. Үзээч. Тэрийг одоо барай үзээгүй юм байх гэж байна тий. Тэгэл одоо нөгөө дэлхийн нэгдэрэ нэг адилхан амьдралаар амьдраад байгаа юм шиг тий. Америкт байгаа хүмүүс ч Queen's Gambit үзэл бид нар ч тий Queen's Gambit үзэл бүгдээрээ онлайнаар ажиллаа хийгээ сургуультаа сураал тэгэл ингэнт нөгөө дэлхийн нэг хавтгай гэж бид нар ярьдаг штэ тий. Өөр газруудад өөр улс орнуудад амьдарч байгаа хүмүүсийн амьдарч байгаа амьдрал тэр гарч байгаа бэрхшээлүүд нь бид нарт ч гэсэн яг л адилхан мэдрэгдээ л бүгд л адилхан юм да гэж бодогдож байна уу? Аха, надад тэгж санагдаад байгаа шүү. Аха. За, тэгээ чөлөө цаг гиснээс нөгөө аялал цугаалаг бол ер нь 21 онд худлаа юм шиг байна тий. Гадаад дотоодоор. За, гадаад бол худлаа. Аха. Гадаад худлаа гэдэг нь бол бүр айгүй тийм ойлгомжтой болоод байна л да. Яагаад гэхээр нөгөө одоо монголчуудын хувьд л яриад байна шүү дээ тий. Нөгөө вакцины хийлгчид бол мэдээжэр энэ байдал яаж өөрчлөгдөхийг тийм мэдэхгүй байна. Тэгтээ ахад нөгөө онцоор яваны гэдэг чи өөрөө битүү орчин тий. Тэгээ ахиа дээрээс нь тухайн улсад ковидын нөгөө юу их вэ нүггүй вэ нү манай улсад ямар байна гэдгээс шилхэлээ бидний хүлээж авах уугүй юу гээд. Тэгэхээр юу н гадагшаа ер нь бол явж сайхан зугаална гэдэг ойлголтой бол 21 онд бол байхгүй гэж багы тооцоход болох юм байна гэж би бол ойлгосон шүү дээ. Тэгээ 21 он зөвхөн Монголда юм байна да. Тий зөвхөн Монголда юм тий. А тэгтээ яг уу нөгөө талаасаа бол Монгол орн маань сайхан үзэсгэлэнтэй зөндөө олон очиж үзэх газар олонтой. Тийм болохоор бас нэг талаас Монгол дотоод аялал зугаалга хийнэ гэдэг маань бас дотоодынхаа аялал жуулчлалын салбарыг дэмжиж байгаа нэг үйл ажиллагаа шүү дээ, тий. Тэгэхээр бол ээжийнхээ, аавынхаа, айлсөл Монголын хамгийн сайхан үзэсгэлэнтэй гэдэг газруудаар найз нөхөдтэйгөө ер нь зугаална гэдэг төлөвлөгөөгөө тий зуныхаа амралтын төлөвлөгөөнд оруулаарай гэж хэлмээрээ. Гадагшаа гэдэг хэрвээ бодол юм уу төлөвлөгөө байгаа бол энэ онд бол худлаа ах шүү гэдгийг бас урьдчилаад хэлчмээрээ. Тий нөгөө аялал жуулчлалыг хөгжүүлнэ гэж тэгдэг. Тэгээ тэрийг яагаад ч юм дандаа л гадаадын жуулчд ирж хөгжүүлж өгнө гэдэг шүү дээ, тий. Тэгтэл яг үндэ бол бид нар дотооддоо аялал жуулчлалынхаа салбарыг хөгжүүлэх, тэрэндээ хувь нэмрээ өөртөө оруулах, аялал жуулчлалынхаа салбарыг орлоготой байлгахад бид нар өөртөө хувь нэмрээ оруулж болно гэж харж байна шүү дээ, тий. Харин тий. Тэгээ ерөнхийдөө бол тэгжлийн аялал мэдээж хэрэг нөгөө нэг олон улсын аялал жуулчлал, нөгөө гадаадын аялал жуулчлал бол энэ ковидтой холбогдуулаад алдсан энэ зөндөө олон ашиг орлого нь бол буурсан байгаа шүү дээ, тий. Тэгээ ингээд нөгөө буцаж сэргэхэд
тухайн салбарын эдийн засаг бүтэц хэрэглэхэд бол нэлийн их хугацаа хэрэгтэй. Харин дотоодын бол аялалч уучлал бол зөв зөвхөн байгууллалтанд ороод хийхэд бол хурдан сэргийх магадлалтай гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нар бол дотоодынхаа аялалч уучлалыг хөгжүүлэх бол боломж бас биднэрт гарч ирж байгаа мэн сайн талаас нь харуул тээ. Тэгэл одоо ер нь бол ихэнхдээ гэртээ байгаа л нэг дилэг цараал те ингэж амьдрах гэдэг шүү дээ. Тэгэхээр агаарт гарах цэвэр эрүүл агаарт гарах дилэгцнээсээ холдох тийм юм бол гоё сайхан байгальд гарч зугаалах л шүү дээ. Тэгэхээр бас яг хөдөө орон нутгаараа явж болно болохгүй гэдэг тэр дүрм журмаа бас тагхал юм байна л да те. Тийм. Одоо нөгөө ковидтай аймаг өдрөө бол бид нэг явуулахгүй зү дээ. Тийм. Тэгээ Улаанбаатар хотоос бол одоо л гарахгүй байгаа. Тэ зон гэхэд гайг болчоосаа тий. Хари тий. Гэхдээ ингээ ковидтэй холбогдуулаад бол бид нь бит хоёр бас нэгэн шин энгийн үзэгдэл гэдэг маань ерөнхийдөө юу байх гээд байна. Тэрэн дээр ингээ нэг өөрийгөө одооноос бэлдэх хэрэгтэй юм байна тий. Тэгэхээр ийм салбаруудад бол ийм шин ийм нөхцөл байдал үүсээд бол бид нэр ийм маягаар амьдрах юм байна. Тэгэхээр одоо тодорхой хэмжээгээр тэрэндээ бэлтгэлтэй агаараа гэдэг мессежийг өгөхийг зорьлоо. Ахиад дээрэс нь бол муу мухай юм нэг ярих гэж оролцсонгүй дандаа сайн ололттой талуудыг нь бас харахыг зорьлоо. Мэдээж хэрэг нэг ингэ болохгүй байгаа юмд чи нөгөө талаас нь харах юм бол дандаа сайн сайхан зүйл байдаг. Гэртэ хоригдод байгаа мөртлөө гэр бүлийнхэнтэй илүү татан танилцж чинь ингээд хүүхдээ сургуульд явуулах байгаа мөртлөө багшийн ажлыг маш сайн ойлгож авч чинь тэ хэцүү ажил хэд юм бэ гэдгийг. За тэгээд гадагшаа зугаалъя гэж боддог байсан бол одоо дотоодынхаа сайхан үзэсгэлэнтэй газруудаар явъя гэж бодож байна. За ахиад одоо төрийн үйлчлэгээ маань бидний хүсэж байгаа шиг сайхан нээлттэй ил тод түргэн шуурхаа бас цахимжих тэр процесс нь тий үйл ажиллагаа нь бол ковидын ачаар хурдсаж байна тий. За тэгээ бид нар бүгдээрээ сайхан дэлгүр ороод гараараа байрал нүдэрээ үзэл юм худалдаж авдаг байсан бол тэр бол бас болж байна. Тэгээ нөгөө талаасаа тэр чинь бол маш олон байгууллагуудад лангуу түрээслэн ч гэдэг юм уу тий нөгөө ажлынхаа цалинг тавинч гэдэг юм уу тэр олон зардлыг бас химнээд тодорхой хэмжээгээр бол олон сайхан бизнес бас зөв арга замаар явах юм бол цэцэглэгч үү юм уу мөнгө хөрөмтлүүлээ дахиад хөрөнгө оруулалтаа нэмэгч гэдэг юм уу ийм бас боломж олгож байгаа болов гэж эднэр хараад байгаа. Тэгээд одоо би бас яг чиний ярьжсэн тал бүдүүлээд нэг юм бас бодоол сууж байна. Яг танаа тэр гадаад нээзий чинь хэлж байгаагаар бол нэлийн олон байгууллагуудын хөдөлмөрийн гэрээ бодлого юманд бол өөрчлөлтүүд орох юм байна да тий. Хөдөлмөрийн гэрээн дээр жишээ нөгөө нэг ажлын цагийг бүртгэдэг штэ. Тэр мэрчин бол нөгөө хурам мурууга гараа хийж мийж бүртгэдэг тэр юмнууд ерөнхийдөө 21 онд бол байхгүй болох юм байна да. Тих юм байна. Тэрэн дээр бас ингээд цогцоололт хийх юм байна тий. Тэгээ хөдөлмөрийн гэрээгээр нөгөө 7 хоногийн 40 цаг ажиллана гэдэг тэр юм чинь бол илүү гүцэтгэлээрээ үнэлэгдэж явах юм байна да гэж бодоол сууж байла. Тэгэхээр ер нь бол 21 онд тэгээ цааш та ингээд амжилттай одоо энэ үсэд байгаа нөхцөл байдлаас одоо сайн талыг нь илүү ингээд авч үлдээд үргэлжлэх гэх юм бол цахимжих хэрэгтэй. Заавал уламжлалт байдлаар явдаг тийм салбарт ажиллаж байгаа бол одоо энэ маань яаж интернетийг давуу талаа болгож ашиглах боломжтой байх үедийг бодохоос өөр арга байхгүй. Нэгэнт л ийм нөхцөл байдал байгаа учраас энэс давлгаан дээр ингээд сөрж биш давлгааг ингээд унаа дургшлах тийм боломж юу вэ нүг гэдгийг дор бүр нэл бид нар бодох хэрэгтэй байна тий. Эн чинь бол өөрчлөлт тий бүр ирэс ийм өөр өөрчлөлт бид нарын амьдралд тулгарч байгаатай холбогдуулаад хүмүүсийг бол өөрсдийнхөө стресс те менежментийг хийх арга барилч нь бас өөрчлөгдөн. Одоо найстайгаа уулзаад ярьдаг байсан юмнууд чинь бол одоо уцаар ч гэдэм үү видеогоор ч гэдэм үү те гэр бүлийнхэнтэй уулзаад ингээд сайхан тодорхой хэмжээгээр бас нэг ингээд нэг хүнээс хүнтэй холбогдчих хийдэг байсан юмнууд маань бас мөлийн цахим болох нэ. Тэгэхээр тэрэн дээрээ бас угаасаа ийм болох нь тодорхой юм чинь ингээд шин арга барил руу ороод те тэгээ бас сэтгэл зүйн зөвлөгөө мэдээлэл өгдөг үйлчлэгээ бас авах ч юм бол зүгээр үзэгдэл гэдгийг бас өөрөө тарих толгоонд сулгаарай гэж хэлмээрээ. Ядч ил эхлээд найзтайгаа нэг онлайнаар уулзах хэрэгтэй тий. А тэгээ дараагаар нь бас тэр мэрэгжлийн зөвлөгөө өгдөг улсуудыг судалж үзэх хэрэгтэй юм байна тий. Үнэхээр бас ингээд дарамт стресс ингээд мэдэрч байгаа бол дамжруулаад байлгаад гэж болохгүй шүү дээ тий. Тий. Нэр манай найз охтууд яг тэгсэн шүү дээ. Бид нар цаг тавлаад тэгээ бүгдээрээ яг нөгөө ресторанд орж хоол идэх сайхан
виногоо уувал уугаад, пива уувал уугаад ингээ ярээ суудаг шиг урд урдаа сайхан тухтаа сайхан ууж идмээр байгаа юмнуудаа дилэгс дилэгс өмнө тавьж агаад ойрхон ойрхон уулздаг болсон шүү дээ бас. Тэгэл би ингээ чи ингээ чи манаах ингээ чи танаах ингээ чи хүүхд хичээл сургуул ийм байна хэцүү байна амархан байна гэл тээ. Тэгээ бас тийч бас угаатал юм бэлээ. Бас уулцсан юм шиг л сайхан бэлээ шүү дээ. Амар удаан тэгс ус шүү дээ. Бид нэр ихний уулзалтаараа бол бараг 7 молоод ихлээр бараг 1 цаг маг хүртэл тэгс уусна уу. За авокадо та талах подкастын энэ удаагийн дугаарыг сонсонд баярлалаа. 2020 он олон талаараа хүнд хэцүү жил болж өнгөрч байгаа ч гэсэн 2021 онд бид нарыг өдрөг гэгээлэг олон зүйл хүлээж байгаа гэдэгт бид хоёр хувьтай болол огт эргэлцэхгүй байгаа. Тэгээд саяын бид хоёрын ярилцсан зүйлүүс танд сонирхолтой эсвэл таны бодож байгаа зүйлүүдийг бас тэгэхээр баттгаж ярьсан болов гэдэгт найдаж байна. Тэгэд сонсогч танд ирж байгаа шинэ жилд аз жаргал, эрүүл энхийг хүсье. Ирэх 2 өдрийн хугацаанд хэрвээ би тойрыг санах юм бол авокадо та тал подкастын 7 дахь дугаар өгөөмөр сэтгэлийн тухай дугаарыг эргээд нэг сансаад үзээрэй. Хэрвээ энэ дугаар танд таалагдсан бол манай подкастад subscribe хийгээрэй. Мөн найзуудтай бидрийг санал болгоорой. Подкаст сонсдог бүх аппудаас гадна YouTube дээрээс биднийг сонсож олно. Мөн Facebook, Instagram дээр бидрийг дагахаа битгий мартаарай. Манай нэр хаа сайгу авокадо та талах гэж байгаа. Дараагийн дугаараар эргээд уулзцай. Баяр таа. Баяр таа.